За манайхаа дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгээд энэ удаагийн дугаараар бид нэлээд сонирхолтой олон төслүүдийн талаар тэгээд маркет апдейтийн тухай ерөнхийдөө ярихаар бэлэн болоо. Тулгайд хоёр орж ичээд байж гинэ. Тэгээд эхний ярих төсөл маань ямар төсөл байгаа гэхээр Prism. Тэгээд Prism гэдэг төсөл маань Луна-гийн экосистем дээр гарч ирсэн хамгийн том сонирхолтой төслүүдийн нэг байгаа. Тэгэхээр бид нар Луна-га стейк хийчээд стейкийгээ тэрнээсээ reward аваад дараад нь Луна-га судлыг гэдэг юм бол 21 хоног хүлээгээд undeal гэдгийг Луна-га авдаг бол энэ тохиолдолд яа гэдэг гэхээр Prism гэдэг төсөл рүү оруулаад Луна-га refract гэдэг зүйл хийж болдог. Тэгээд refract гэдэг үйлдэл нь яах вэ гэхээр Луна-гч Principal Luna, Wild Luna буюу Yield Luna гэдээ хуваачдаг. Тэгэнгүүтээ Principal Luna минь болохоор үндсэн тэр Luna-гч илэрхийлдэг нь Yield Luna гэдэг нь юуг илэрхийлж байгаа гэхээр Luna дээр орж ирж байгаа бүх airdrop тэгээд бүх төрлийн урамшууллуудыг бүгд энгэ илэрхийлдэг. Тэгээд тэр урамшууллуудаа Wild Luna-га Prism-ийн вебсайт руу ороод stake хийснээр авах боломжтой. Тэгээд одоогийн байдлаар 1.7 сая долларын 1.7 сая ширхэг Luna-г айл хэдийн энэ үйлдэлээр ороод гарцсан. Тэгээд 120 сая доллар айл хэдийн энэ өөрсдийнх нь протокол дээр одоо эргэлдэж байгаа. Тэгээд дээрэс нэг ажиглагдсан нэг сонирхолтой эднэрийн нэг сонголт нь юу байсан бэ гэхээр ихэнх төслүүд маань ингээд өөрсдийнхөө шинэ концептыг гаргаж ирээд тэгээ нөгөө койныхаа арилжааг болонгууд тийм Terra Swap ч гэдэм юм эсвэл Looping Dex ч гэдэм юм эсвэл Astro Port ч гэдэм юм тусдаа өөр ингээд Dex-ийн төслүүдийг ашигладаг бол эднэр өөрсдийн гэсэн Dex тийм тэнгүүтээ өөрсдийнхөө Dex дээр орж ирж байгаа тэр арилжаанаас ирж байгаа ямар нэгэн шимтгэлийнхэн тодорхой хувийг Prism төслийнхөө зоосыг стейк хийсэн усууд руугаа буцаагаад тараадаг ийм схемийг ерөөхдөө эднэр бодож авсан байна. Тэгээ надад тэр нэг айгу таалагдсан. Тэгээд нилийн бодож ингэсэн айгу гоё төслүүд бас нилийн гоё байдаг. Тэгээд туудахгүй эднэр юу хийх гэж байгаа гэхээр Amplified Yield for Wild Luna буюу Yield Bearing Luna тийм яг одоо Luna-наас орж ирдэг тэр урамшууллыгч илэрхийлдэг Wild Luna гэдэг зоосон дээр нэмэлт фарминг үйлдэл явуучаа. Тэгээд 130 сая ширхэг Prism-ийг 12 сарын турш ерөнхийдөө Wild Luna-га стейк хийсэн усууд дээр тараан. Тэгээд энэ стейк хийх зах хугацаанд илүү өндөр урамшуул авахын тулд Prism гэдэг зоосоо заавал стейк хийцэн байх хэрэгтэй. Тэгээд хэрэг хэмжээгээр стейк хийх тэрнийхээ хэмжээгээр ерөнхийдөө урамшууллууд маань ерөнхийдөө ондоо байна гэж тэгж байгаа. Дээрэс нь стейк хийснийг бүртгэх гэж тусдаа нэг тийм шилжүүлж болдгоо зоостой. Тэгээд тэр зоос маань яах вэ гэхээр нөгөө урамшууллыгч нь илүү хүчтэй болгоод amplify хийх буюу илүү хүч өгөөд явчихна. Тэгэнгүүтээ unstake хийх үйлдэл явуучлал юм бол тэр нөгөө стейк хийснийг чи илэрхийлж байгаа тэр зоос чи өөрөө 0 болчихно. Тэгэхээр нэгсэндээ нөгөө хүмүүсийг стейк хийлгчээд яг тэр чигээр нь ингээд байлгахын тулд ингээд нөгөө үйлдэлт чи ерөнхийдөө нөлөөлж байгаа юм бас айгүй гоё бодсон ийм төсөл байна. Тэгээд ерөнхийдөө Prism-ийн хийсэн төсөл нь угаасаа гоё. Тэгээд анх гарч ирсэн лонч нь ч гэсэн нэлээм смут байсан. Тэгээд энэ дээрээсээ одоо үргэлжтэй шууд фармингийн хүү сонголт хийж байгаа одоо юу гэдэг механизм гэж ярьж болох те дизайн нь бол айгүй тийм өрмөц байдлаар ерөнхийдөө шийдэлтэйгээр орж ирж байгаа. Энэ бол нэлээд таалагдж байгаа. За тэгээд дараагийн мэдээ нь болохоор spec finance гэдэг юутэй web-тэй spectrum protocol гэдэг төслөөд тэгээд spec маань яах вэ гэхээр governance-ийн зоосыг 90 хоног 180 хоног энэ төргээд хоёр төрлөөр бас ерөнхийдөө хугацаатайгаар түгжиж болдог. Тийм тэгээд урамшуултай түгжилттэй тийм governance-д оролцох эрх байдаг болсон. Тэгээд staking функц дээр тэрхүү 90-с 180 хоног түгдсэн усууд маань юунд оролцох боломжтой болох вэ гэхээр borrowed farming буюу leverage farming-ийн тийм farming-ийн юмнд одоо юу гэдэг үйлчлэгэнд оролцох боломжтой болж байгаа. Тэгэхээр одоо жишээ нь 90 хоног түгжсэн хүн $100 түгжих юм бол $500 оролцох хэрэгтэй. 180 хоног түгжих юм бол $1000 оролцох хэрэгтэй юм болж байгаа. Тэгээд энэтэй холбоотойгоор ерөнхийдөө spec гэдэг зоос төр бол нэлээд bullish байгаа. Тэгээд spec-ийг хэрглэж үзээгүй усууд байх юм бол заавал хэрглэж үзээрэй гэж ерөнхийдөө урамшуулж байна. За тэгээд дараагийн сонирхолтой ярих юм нь юу байсан бэ гэхээр за web3 гэж яриад байгаа тий. Одоо чинь ингээд хэвлэл мэдээлэлээр харах юм бол ингээд NFT яриад мэдээж Украинтай холбоотой дан яриад инфляци төслөө энэ гэж яригдаад байгаа болох чиг яг үнэхээр нөгөө web3 гэдэг зүйлийн хувьсгал чинь яг хаанаас эхлэх юм бэ гэдгийг ингээд бодох юм бол блокчейн дээр мэдээж ингээд смарт контракттай холбоотой логикийг хадгалаад тэгээ санхүүгийн гүйлгээтэй болсон холбоотой дансаар чи хитэн төгрөг орж гарч ийн яаж явж гин гэдгийг хардаг бол яг үнэхээр одоо чинь орчин үед бид нэр вебсайтаа тэгээ хэрэглээд явж ах нөгөө вебсайтны чинь цаана юу гэдэг вэхээр тэгээ сервер гэж байдаг тэгээ серверээс гадна нөгөө дата хадгалдаг data storage гэж байдаг тэгэхээр хамгийн түгээмэл хэрэглэгддэг бүтээгдэхүүн маань өөрөө AWS буюу Amazon Web Services гэж байдаг тэгээ Amazon Web Services дээр S3 bucket гэдэг тийм үйлчилгээ гэдэг тэгэхээр ерөнхийдөө web development хийж исэн усууд байх юм бол S3 bucket дээр өөрсдийнхөө аккаунтыг нэгээ тэгээ bucket руугаа ингээ файл шидэг дараад нь тэр нөгөө файлаа татаж аваад энэ тэргээ тиймэрдүү байдлаар хэрэглэдэг байгаа даа тэгвэл нь яг үнэхээр одоо web 3 маань decentralized байхын тулд өөрөө data хадгалж байгаа механизм маань хүртэл өөрөө яг decentralized боо яг төвлөрсөн бус байх хэрэгтэй байгаа даа. Тэгвэл нь олон төрлийн төслүүд ерөнхийдөө гарсан Filecoin тий, дээрээс бидний өмнө Puujin таар сонгож ирсэн Zero Chain гэдэг төсөл байгаа. Sia гэж төсөл байгаа. Puujin таар сонгож ирсэн нэлээд амжилттай явсан Arweave гэдэг төсөл байгаа тий. Тэгээд дээрээс нь эдгээр Akash-ыг бас нэмж байгаа. Akash бас энэ дээр бас ерөнхийдөө бас нэмэгдэж дурддагдэн. Тэгээд эдгээр бүх төрлийн нөгөө нэг шийдлүүдийг бүгдээрингийн дунд нь гээд нийлүүлээд тэрийг ерөнхийдөө нөгөө агрегат хийх гэж яриад байгаа байхгүй ямар нэгэн зүйлүүд ингээд нийлүүлээд нэгтгэчих юм бол тий. Ийм нэгтгсэн solution ерөнхийдөө гарсан. Тэгээд энэний нэр нь болохоор Call Stack гэдэг байгаа. Тэр Call Stack гэдэг вебсайт руу та ороод одоо чинь би энийг хэрэглэмээр тэрийг хэрэглэмээр ингэ сонгохгүйгээр зүгээр шууд унд нь ингээл тэ нэгтгэсэн платформыг хэрэглээд та өөрийнхөө датагаа хадгалах тийм боломжтой тийм үйлчлэг айлуудын гарцсан байгаа даа. Тэгэхээр ерөнхийдөө web 3 гэдэг хөгжил маань яг иймэрдүү төрлөөр явна. Тэгээд call stack дээр одоогийн байдлаар Filecoin, Zero Chain, тэгээд Rust Lambda Storage, тэгээд Sia, Arweave, BitTorrent гэдэг ерөнхийдөө юм солиушнууд байгаа бол энэ дээрс нэмэгдээд ерөнхийдөө Akash нэмэгдэж орж ирж байгаа. Тэгээд Akashтай холбоотойгоор бас хит хит юм ярих юм бол Akash маань Cosmos-ын технологийг хэрэглэдэг.
Тэгээд зоос мань өөрөө IBC-гаар шилжих боломжтой. Osmosis дээр яг одоо та farm хийгээд Osmo тэгээд Atom гээд хоёр зоостой нийлүүлээ жишээ нэг farm хийх боломжтой юм зоос байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь stake хийх боломжтой. Stake хийх юм бол 30% урамшуулал авдаг. Тэгээд энэхүү төсөл маань яг одоо Akashic хэрглэж байгаа хідэн active list буюу яг асаалттай сервер байгаа гэхээр 589 ширхэг байгаа. Тэгээд нийтдээ ерөнхийдөө анх launch хийгээд анхын хүү төсөл маань гарснаас хойш 78129 удаагийн нөгөө deployment-ууд ерөнхийдөө явагдсан байгаа. Deploy хийн гэдэг нь юу хэлдэг вэ гэхээр та өөрийнхөө серверийг Akash network-ыг ашиглаад асаахад юм бол тэр асаалт болгоно чи өөрөө нэг удаагийн list болчихож байгаа. Тэгээд active list буюу яг асаалттай байгаа list нь болохоо 589 байгаа. Akash байна зүгээр нэг data хадгалдаг тийм төсөл биш байгаа даа. Энэ дээр бүр ингээд computation буюу одоо тооцоол шаарддаг operation system-үүд ажилуулах боломжтой. Цаашлаад бүр Akash дээр blockchain-ийн node-уудыг ажилуулах боломжтой. Monero гэх төслийн node-ыг ажилуулж болдог, Polygon-ийн node-ыг ажилуулж болдог. Дээрээс нь зөндөө олон төслүүдийн бүр ингээд front-end гэж хэлсэн Akash дээр ашиглаад ингээд тэрийг host гэж ярьдаг байхгүй англиар host хийх буюу байрлуулах боломжтой. Тэгээ одоо нэлээд popular болж байгаа айгүй мундаг бүтээгдэхүүн болох Osmosis Zone гэдэг DEX мэн өөрөө blockchain-тэй тийм DEX байгаа даа. Энэ мэн хүртэл Akash-ийг хэрэглэдэг байгаа даа. Тэгэхээр Akash дээр дээрээс нь юу байгаа гэхээр 7.2 terabyte дата яг одоогийн байдлаар Akash дээр хадгалагдаад явж байгаа. Зах зээлийн үнэлгээ нь fully diluted market cap буюу яг бүх зоосын ингээд үнээр нь үржүүлсэн market cap нь болохоор 531 сая доллар байгаа. RVV гээд Solana-г ашигладаг, Solana дээр байдаг бүх NFT-нүүд ерөнхийдөө нийлэн ашигласан төсөл маань болохоор 2 тэрбум долларын зах зээлийн үнэлгээтэй харагдаж байгаа. Тэгээд Akash дээр 7.2 terabyte data хадгалагдаж байгаа бол RVV дээр 50 terabyte data хадгалагдаж байгаа. Яг одоо тэнгуут нь нэлээд эднэртэй чухал өрсөлдөгч гэж миний хувьд харж байгаа. Энэ төрлийн хамгийн анхны солиушнуудыг ерөнхийдөө зах зээл дээр авчирсан. Тэгээ одоо бол ерөнхийдөө өргөжлүүлэн маш тийм мундаг ажлууд хийж байгаа төсөл маань болохоор SIA гэдэг төсөл байдаг. Тэгээ SIA-гийн хувьд бол бүр 288 terabyte data гэхэлэг тийм SIA дээр хүмүүс хадгалж байгаа юм. Тэгээд market cap нь 488 сая. RVV-аас илүү data хадгалж байгаа. Akash-аас мэдээж их байгаа. Akash маань өөрөө сайхан SIA-тай партнер болсон. Тэгээд Akash дээр Akash-ыг хэрэглээд data хадгалж байгаа усуд маань цаашгаа дахиад нөгөө SIA хэрэглэж болдог. Яг л үсэг юм available нөгөө data storage нь бүр хэдэн зуун petabyte байгаа даа. 1 petabyte маань өөрөө 1000 terabyte-тэй тэнцдэг байхгүй. Тэгээ 1 terabyte ч өөрөө 1000 gigabyte байгаа шүү дээ. 1 terabyte датаг 1 сарын хугацаантаагаар AWS-ийн S3 bucket гэдэг үйлчилгээнд та хадгалах юм бол $23, SIA-г ашиглах юм бол $2, нэгсэндээ бүр 11 дахин хямдхан. Тэгэхээр маш хямдхан байдлаар ерөнхийдөө шийдэж байгаа. Bitcoin-ийн одоо blockchain-ийн нийт data бүх одоо data маань 2008 оноос хойш явж байгаа бүх data маань 324 gigabyte байгаа. Тэгэхээр бүхэл бүтэн хамгийн одоо bloated гэж хэрэгддэг тийм нилээн их дататай болсон. Sync хийхэд хэцүү хамгийн том блокчейн мэн өөрөө SIA network дээр ямар ч асуудалгүй хадгалагдаад явах боломжтой. Тэгэхээр 324 GB байгаа даа. Тэгээд SIA-гийн хувьд бол зах зээлийн үнэлгээ нь 488 сая доллар. Тэгээд энэтэй холбоотойгоор бид нэр SIA-г ерөнхийдөө дараагийн пуужиндж болцсошгүй гэдэг зоосоор ерөнхийдөө сонгосон байгаа. Тэгээд энийг premium дээр байсан усуд хамгийн түрүүнд олж мэдчихсэн байгаа шүү. Тэгээд энийг дуулахдаа таатай байна. Дээрэс нь SIA дээр хэд хэдэн сонирхолтой юмнууд явсан. Тэр нь юу вэ гэхээр SkyNet гэдэг эдгээр одоо browser extension, SkyNet kernel гэдэг тийм browser extension гаргаж байгаа. Тэгээд UTREEXO гэдэг тийм шинэ төрлийн блокчейн одоо жишээ нь датаг ингээ багсах тийм solution байгаа даа. Тэгэхээр Bitcoin-ийн блокчейн мань өөрөө 300 гигабайт байна гэдээ ярьж штэ. Тэгвэл ийм амар хэмжээтэй байх шаардлагагүй. Ерөөсөнд 1 килобайтын хэмжээтэй блокчейн байх боломжтой. Тэгэхээр тэр төрлийн технологиг ашиглаад browser дотроо бүр ингээ блокчейнийг хадгалаад блокчейний бүр ингээ node ажилуулад тий. Олборлох ажлуудыг бүрэн хийх боломжтой тийм use case-ийг ерөнхийдөө бол ирээдүйд SIA network-ыг ашиглаад хийх боломжтой гэж ярьж байгаа. Дээрээс нь SIA сайхан нэлийн том төслүүдээс юу хэрэгжилж байгаа вэ гэхээр 1 inch ашиглаж байгаа. Тэгээ 1 inch маань өөрийнхөө front end-ийг SIA-гийн SkyNet гэдэг энэ үйлчилгээнд ингэ тавьчихсан. Тэнгүүтээ front end маань ерөнхийдөө яаж авдаг гэхээр ингээд оронгууд мэдээж вебсайт байгаа тий. Тэгээ developer-ууд нь тэнд дээр шинжилт хийгээд явангууд нөгөө вебсайт чинь ингээд өөрчлөгдөд яваад штэ. Тэнгүүд SkyNet мэн яг хэрэг SkyNet дээр ингээд фронтендийнхаа ингээд version болгоно тий, хөлбөр болгоно ингээд тавьчих болдог. Чи өөрөө интегдэг хөлбөрийг SkyNet руу хадгалаад тэрийг хэрэгжүүлж болно. Тэгээд ингээд ямар нэгэн одоо чинь application байлаа гэнгүүт ингээд update ингээд эндээс ингээд явдаг тий, нэгдэх нь хоёрдох нь гуравдох нь дөрөвдөх нь ингээд энэ олон хөлбөрүүд байдаг бол угаасаа smart contract нь өөрөө blockchain дээр юм чинь тэрнтэйгээ харьцдаг нөгөө фронтенд нөгөө штэ тэр фронтенд дээр яг өөрөө интегдэг чи хөлбөр чинь ашиглаад явах боломжийг бий болгож байгаа. Тэгэхээр өөрөө фронтендийн технологийг хүртэл 100% ингээд decentralized болох энэхүү хэрэглэн дээр SIA network-ийг 1 inch гээд айгу алдартай төсөл байдаг тийм DEX-ийн төсөл. Тэгээд 1 inch хүртэл хэрэглээ явж байна. За дараагийн сонирхолтой мэдээ. EVMOS гэдэг Ethereum Virtual Machine гэж байдаг. Ethereum Virtual Machine маань яадаг вэ гэхээр яг Ethereum-ийн яг энэ програмын орчин байдаг. Тэгэхээр smart contract-ийг Solidity гэдэг програмын хэл дээр бичлээ. Тэрийг compile хийлээ. Тэрхүү byte code маань өөрөө юун дээр ажилтдаг гэхээр EVM гэдэг тэр машин дээр ажилтдаг. Тэр энэ хүү EVM гэдэг машин маань өөрөө Ethereum-эс болоод одоо хамгийн popular одоо энэ blockchain-ийн ерөнхийдөө operation system болсон байхгүй. Энэ хүү operation system-ийг Cosmos-ийн технологиг ашиглаад Cosmos-ийн tendermint гэдэг одоо тэр consensus team дээр технологи дээр layer дээр нь тавьсан ийм төсөл гарч байгаа. Дээрүүд бол Ethermint гэдэг нэртэй байсан. Энэхүү төсөл маань одоо Ethereum-д ерөнхийдөө mainnet-ээр гарч ирж байгаа. Тун утгахгүй хүмүүс дээр бас airdrop буюу airdrop хийж байгаа. Тэгээд энэ airdrop төр айгүй олон төрлийн хүмүүс ерөнхийдөө оролцох боломжтой. Тэрийг дэлгэрэнгүй ярина. Тэгээд EVM OS гэдэг энэхүү блокчейн дээр миний нэлен алдартай төслүүдийн нэг болох Aave, тэгээд дээрэс нь stablecoin-ийн төсөл болох Frax бас орж ирж байгаа.
тийм мэдээ дуулцсан. Тэгээд энэ хүү стейк дроп дээр рек дроп дээр хин орж болох вэ гэхээр атом стейк хийжсэн усуд, тэгээд дээрэс нь осмосис дээр осмог стейк хийж байгаа усуд, тэгээд осмо атми LP-д оролцсон усуд, осмо акаш, тэгээд атом акаш, осмо UST гэсэн ийм пэрүүд дээр оролцож байгаа усуд, тэгээд ион гэдэг нэг ямар ч хэрэглээгүй зоос байдаг осмос дээр гарсан. Тэгээд ион гэдэг ямар ч энэ хэрэглээгүй зоосыг барьдаг усуд. Тэгээд дээрэс нь IBC-гийн одоо гүрээр тэ токен шилжүүлж исэн усуд дээр өгч байгаа. Дээрэс нь Ethereum ecosystem дээр Aave, Uniswap, SushiSwap, Compound, Curve, OpenSea, Genesis, Safe энэ төрлийн төслүүдийг хэрэглэж исэн усуд дээр өгч байгаа. Дээрэс нь гүрний технологиос Wormhole, Optix, Polygon, Avalanche, XDAI энэ төрлийн гүрүүдийг ашиглаж исэн усуд дээр өгч байгаа. Тэгэхээр дээрэс нь бүр Fay Tribe-ийн Genesis contributor хүмүүст хүртэл өгч байгаа. Тэгэхээр эхний борлуулалтанд оролцсон усуд өгч байгаа. Гэх мэтлэн гэр ерөнхийдөө бол маш олон ecosystem-ийг хамарсан ийм том airdrop өгч байгаа. Тэгээд энэ airdrop-ыг удахгүй авах боломжтой болж байгаа. За тэгээд EVM OS гэдэг төслүүд бол нэлээд буулж байгаа. Тэгээд энэ хүү танилцуулах боломж олдсон татан дээрээс нь Sifchain гэдэг төслөөдөг Sifchain-ийн Rovan гэдэг зоос маань Osmos дээр сайхан нэмэгдсэн байгаа. Тэгээ яг одоогийн байдлаар 14 хоногоор та bond хийгээд Osmos-тай LP хийгээд хийх юм бол 240% APR авна. Тэрэн дээрээсээ нэмээд дараагийн 18 өдөр Rovan гэдэг зоосыг бас урамшуул давхар авах боломж бас байгаа. Тэгээд энийг бас дуулгая гэж бодлоо. Тэгээд Umi гэдэг шинээр нэг аягүй сонирхолтой төсөл гарч байгаа. Тэр Umi дээр яаж байгаа вэ гэхээр Umi Worst Party гэдэг одоо 2 сарын 20 болтол нэг тийм тест нэтээр нь явж байгаа. Бүтээгтүүнийн хэрэгсэн усууд дээр ерөнхийдөө airdrop авах боломж байгаа. Тэгэхээр одоо 2 хоног үлдсэн нь бол үнгүү зоос авах боломж байгаа. Тэгээд admin test net, Umi-гийн test net, тэгээд Ethereum-ийн girly гэдэг test net дээр зоос нэрхтэн. Тэгээд girly-гийн faucet-аас аваад тэгээд атом болон Umi-г болохоор тараадаг бот-ыг эдгээр өөрсдөө Discord дээр бичсэн байгаа. Тэгээд тэндээс нь бас авах боломжтой. Umi-ийн хувьд бол ямар төрлийн төсөл бэ гэхээр Aave compound шиг money market байгаад байгаа. Тэгсээр нэ давхар нөгөө anchor protocol шиг staking asset-ийг тавьж хагаад баг хүүтэйгэр тэг ямар ч хүүгүүгээр одоо жишээ нь зээл авах тийм боломжийг өгдөг тийм төрлийн төсөл байгаа. Тэгэхээр яг хэвээр Cosmos-ийн атом гэдэг зоосыг оруулж ирээд барьцаан тавиад тэнгуүд Ethereum-ийн blockchain дээр одоо жишээ нь DAI USDC гэдэг stable coin-ы бүр ингээд зээлэр авах боломжтой. Тэгээд ийм сонирхолтой өргөн хэрэглээтэй байж болох энэ хүү төсөл маань бас ингээд Cosmos ecosystem дээр based энэ хүү төсөл маань орж ирж байгаа. Тэгээд удахгүй бас Osmosis дээр incentivized pool буюу Osmo-тай нийлүүлээд хийх юм бол урамшуул авах боломжийг бас удахгүй бий болгож байгаа. Тэгээд эдгээр төслүүдийг ямар ч хэлсэн танилцууллаа. Тэгээд market зэл дээр юу болоод байгаа, market дээр юу болоод байгааг тулгай ерөнхийдөө танилцуулах хаа. За market дээр болохоор айгүй нэг сонирхолтой үйл явдал боллоо. Тэр нь юу вэ гэхээр манай багийн банк бүлэж байж ирсэн Luna зоосны тэр нэг Luna зоосыг гаргасан тэр Terra blockchain-ийн маань Америкийн нэгдсэн улсын тэр Securities and Exchange Commission буюу тэр үндсээс биржийн хороноос бол шүүгцэн. Тэгэхээр Нью-Йоркийн энэ шүүхийн үйл явцын дараа тэр Нью-Йоркийн шүүгч нь SEC-ийн гаргасан тэр шаардлагыг биелүүлээ гэдэг шийдвэрийг тэр болон манай тэргийн гүйцэтгэл.com-д бол үүрэг болгосон. Тэгэхээр энэ юутай холбоотой ямар үйл явдал болсон бэ гэхлээр манай Terra дээр байдаг Mirror Protocol гэдэг байдаг. Mirror Protocol нь өөрөө ямар үйл ажиллагаа явуулдаг гэхлээр тийм синтетик asset гэдэг чинь өөрөө юу хэлээд байгаа гэхээр нөгөө яг бодит ингээд санхүүгийн ертөнд төр байдаг одоо asset буюу те хөрөнгө оруулалт хийж болох үнэт цааснуудыг те одоо чинь Google-ийн хувьцаа, Facebook-ийн хувьцаа, эсвэл Twitter-ийн хувьцаа, эсвэл цаашлаад алц те хэд хэдэн ийм үл хөдлөх хөрөнгө шээ одоо commodity гэж ярьдаг те түүхий эдийн ингээд ETF-үүдийг ч гэсэн blockchain дээр арилжих боломжтой болгоцсон. Тэгээд яг тэр нь болохоор бодит asset дээр баталгаажаагүй mirror дээр явдаг нөгөө нэг цэвэр өөрийнх нь нөгөө incentive mechanism-аараа ерөнхийдөө явдаг. Тэгэхээр яадаг вэ гэхээр $100 asset-ийг $150 барьцаалж байгаа тэрийг гаргаж ирээд тэгээ арилжих боломжтой. Тэрийг бүр ингээд form хийх боломжтой тий, long form гэж байгаа, бүр short form гэж байгаа. Унна гэж бодоод тэрэн дээр base тавьж болно, өснгээ base тавьж болно гэх мэт юм. Айгуу тийм сонирхолтой зүйл байна. Тэгээд энэ дээр болохоор манай mirror protocol дээр Tesla, Microsoft, Airbnb гэдэг энэ алдартай хувьцаануудыг болохоор шууд blockchain дээрээ платформоор авах боломжтой байдаг шүү дээ. Тэгэхээр энэ нь болохоор яг энэ үйл явдал нь болохоор Америкийн компаниудыг жоохон тийм дургуг нь хөвс юм шиг байна. Энтэй холбоотойгоор SEC ингээд ийм шаардлагыг ингээд шууд шүүхтгэн гээ гаргачих жоох байхгүй. Процесс нь яг яасан бэ гэхэлээ өчигдөр буюу 2022 оны 1-р 2-р сарын 17-ны өдөр бол яг энэ хоёр талуудыг ингээд битгэлцүүлээд тэгээд яг битгэлцсний үр дүн дээр болохоор токоныг одоо энэ SEC-ийн гаргасан шийдвэрийн шаардлагыг таних одоо биелүүлэх шаардлагатай байна гэдэг тийм шийдвэрт хүрсэн мэлээ. Тэгээд өөр юу вэ гэхэлээр ер нь бол энэ DeFi төслүүд дээр токоны бол яг энэ үйл явдлын дараа гаргасан тэр яриа байгаа байхгүй. Тэр ярин дээр юу гэсэн мэхлээр Америкийн нэгдсэн улсуудыг энэ дэлхийн даяарын DeFi ертөсдүүдтэй ер нь бол айгуу тийм нэг тийм тааламжгүй харьцаатай байна гэдэг тийм өөрөө бол тэр дүнэлтийг хэлж байгаа. Тэгээд яг тэгж хэлээд удааг байтал яг Refinance гэдэг нэр протокол дээр гарч байгаа нэг тийм шин нэг айгуу гойцлог байхгүй. Тэр нь одоо яадаг вэ гэхэлээр энэ төсөл сая $4.8 сая босгосон юм билээ. Аа за. Энэ нь яг гад ямар зорилготой вэ гэхэлээр one stop shop гэд
тэр нэг цонхны үйлчилгээ гэдэг юм уу. Тэрийг яг хөгжүүлэх зорилготой. Тэгээд яг хөгжүүлэхдээ болохоор near ecosystem дээр хөгжүүлэх зорилготой юм лээ. Аа, refinance. Яа, мэдээж тэр. Refinance. Тийм ээ, сонсчихсан юм. За, refinance гэж яг юу вэ гэхлээр automated market maker буюу төвлөрсөн бурс бирж буюу DEX, тэгээд lending protocol, тэгээд synthetic сайн ирээдсэн тий. Synthetic үйлчилгээг ингээ өөртөө бүр багтаасан. Тийм DeFi нэг цонхны үйлчилгээг бий болгоно гэдэг тийм зорилготой юм төсөл. Тэгээ энэ нь болохоор нэр протокол дээр гарч байгаа юм билээ. Nice. Тэгээ ямар ч байсан mirror дээр бол яг хуу SSC ингээд нөгөө шүүгч чинь гэдэг нь надад бас юу гэж санагдсан мөхөөр нэтлосо амар том маркетинг ажил болно. Тэгээд mirror унтраад чадахгүй ягаад гэвэл front end нь өөрөө decentralized, дээрээс нь back end нь угаасаа decentralized. Тийм болохоор нэг хүнээс үл хамааран үржлүүлэн ажилладаг тийм төсөл байхгүй. Тэгээд үний мэдээлэлээ band protocol-оос авдаг. Тэгээд ийм төсөл байгаа. Тэгээд ямар ч нөхцөл байдлыг харъя богино хугацаанд хүмүүс жишээ нь юу гэдэг юм. Энтэй холбоотойгоор аа за мэр унах юм байна гэж бодоод юу гэдэг юм унах тийм price action явж магадгүй. Тэгтээ урт хугацаанд бол мэдээж үржлүүлэн буулш байгаа. Ягаад гэвэл энэ хүү төсөл мэн өөрөө айгүй тийм инновацлог төсөл байгаа. За тэгээд өнөөдрийн видео сонсон та бүхэндээ баярлалаа. Тэгээд Puujin дотоостой холбоотой мэдээллийг хамгийн түрүүнд амаар байл мэдээж CryptoPuujin ха прем дотор орж ирээрээ. Тэгээд туу унтахгүй бид нараас Puujin NFT-тэй холбоотой мэдээллийг илүү тэр хүргэн. Тэгээд Puujin NFT-тэй холбоотойгоор хийж байгаа ажлуудад маань нэлээд сонирхолтой ажлууд байгаа. Тэгээд та бүхэнд бас таалагдана гэж найдаж чинь. Тэгээд дараагийн дугааралт баяртай. Үүгээр бэлэн болж гин. Тэгээд хийх дугаараа мэдэхгүй байна. Ер нь Season 1 Mic гээд манайхан анх эхэлжсэн. Одоо сая 2 сарын 14-нд манайх 1 жилийн ой болсон байгаа. Тэгээд магадгүй 2 дугаар season бах тий. Золбоогоос дараа нь өөрөөс нь ирсэн хань асуу. Тэгээд жижиг тулгаа бит 2 ээлжилж хагаад видеон дээр авч ороод байгаа. Жижиг тулгаа гэж ярихаар тэнийг юм байна. Дахиж эхэлв. Тэр миний дасаад оролцсон тий. Тэр яа санаалж байна.